За, энэ удаа нэгэн сайхан монгол зоог хийхээр бэлтлээ. Энэ удаа сайхан хоньны цусаар шарсан ороомог пүүлжих маягийн зоог хийж байна. За, дараа нь бол бас чөмгөө ашиглаад бас нэг сайхан ороомог сайхан. За, яагаад монголчууд дээр үеэс хүүхдтэй л гол чөмгийг гаргаж өгөө зооглуулдаг вэ гэвэл маш их эрдэс баялаг аминдын буюу кар, цайр, магний, төмөр, кальц, мальц гэл одоо маш их юм байдаг учраас чөмгөө үр хүүхдтэй өгдөг байх нэ. Бид нар хүртэл одоо ч гэсэн хүүхдтэй сайхан чөмгөө гаргаад аль болох хүүхдтэй өгч идэг. Тэгээ дархлаа мархлааг сайжруулах, залуужуулах, за зүрх судасны өвчин, за тэгээ тархины үйл ажиллагаа дэмжих мэмжих гээд чөмгөнд бол маш ихээр эрдэс бодох баялаг байдаг. За, тэгээд зуны сайхан дэлгэр цагт бүр ил гал дээр нэг сайхан чөмөгтөө цусаа сайхан шарсан тийм сайхан зоог хийя гэсэн бас бодол байгаамаа. За, зуны дэлгэр цагт